80-90-ад оны үеийн Монголын сэтгүүл зүйн салбарын нэртэй том төлөөлөгчд болох Монхоо Баасан жаргал нарын бүтээлээр Монголын шилдэг нийтлэл ийм 44 дугаар батийг эмэгтгэн гаргаж уншигчдын гардаар тавьж байна. Инкватор Батчулуу нарын жара хануу улуудад зориулсан торонд орооцолдов. Отхон билгийг зорилгож яваар солив. Хөшөөний загвар хэрэгтний тэрх хоёр зэрэг шахам зургадаж байсан сонин. Зоригийг хөшөө болгосон тэр хүн хэн бол? Даш балбар зорилгож яваа чи хэрийн мэдээрээ гэх зэрэг нийтлүүд байна. Төр солигдоход бид хийдгээ хийж байх ёстой. Энэ бол манай нэртэй том сэтгүүл Монхоогийн бүтээлүүдийн гарчгууд нь энд юуны тухай өгүүлж байна вэ гэдгийг аяндаа хэлээд өгч байгаамаа. Нийгэм турамчлагдсан хурц асуудал дэвшүүлсэн нийтлэлүүдийн тэр үеийн том төлөөлөгч нь яхарахгүй Ударагчаагийн Монхоо байжээ. Баасан жаргалын бичлэг нийтлүүд бол арай жаахан өөр. Ганц нэг гарчиг хэлье. Андан тэгэнчлэн хийдийн тэргүүн хамб чөөжамц Зэрзэвсгийг цэцэг нат шиг сайхнаар бодож болохгүй. Эх орны фильм үү? Заставын жаалууд бэлтгэл хурандаа күүжи хэний төлөө юуны тулд алтан амиар гисэн гэд бодохоор үнэхээр харамсалтай санагдаг. Хэнийг ч мартахгүй, юу ч мартагдахгүй гэх зэрэг нэрс бол Баасан жаргалын бүтээлүүд. За энэ 44 дугаар ботод Монхооны туурвсан жараад нийтлэл Баасан жаргалын бүтээсэн 40 гаруй нийтлэл